очин сонсч. Баярлалаа. За би энэ хөгжлийн төлөвлөгөөний төсөлтөд танилцсаа дараах бидний санал хэлье гэж бодсон юм аа. Үндсэн чиглэл засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтлөлт туслагдсан зарим асуудлууд орхигдсон байна. Энийг одоо тэгээд цаашдаа ажлын хэсэг дээр нөхөд оруулах боломж байхаа гэж бодож байна. Ялангуяа засгийн газрын тэргуун өөрөө газар дээр нь шийдээд шийдвэрээ гаргаад олон хүмүүс зарласан зарим асуудлууд орхигдсон байна гэдгийг юм ерс тэмдэглэл хийлье гэж бодсон юм. За дараагийн асуудал энэ цар тахлын асуудалтай хүндрэлийг даван туулах асуудал энэ туслагдсанд би маш зөвөө маш цаг үе олсон чухал асуудал гэж хэлхийг хүсэж байна. Ингээд эрүүл мэндийн сайд хандаж би нэг санал хэлэх гэсэн юм аа. Яг энэ цар тахалтай адилхан онцгой нөхцөл байдал үүссэн үед эрүүл мэндийн ажилтнуудынхаа ялангуяа эмч эмнэлгийн ажилтнуудынхаа энэ статусыг төрийн засгийн албан хаагчтай нэгэн адил болгож болдгоо юм уу? Тэгжиж энэ маш хүнд цаг үеийг даван туулна шүү дээ. Тэгээ энэ эмч эмнэлгийн ажилтнуудынхаа одоо бол тушаал өгөөл оруулчихж байгаа шүү. Эдгээр тангар бүргэсэн эмчийн хөвдөл орж байгаа. Маш эрсдэл дундшууд гал дунд руу өөрсдөө орж байгаа шүү. Тэгээ эрсдэлч одоо бодтой байгаа гэдэг нь харагдаад байна. Тийм учраас энэ хүмүүсийнх нийгмийн баталгаа хангах тал дээр нь эргэцэн орчны сайжруулах, шинээр бий болох тал дээр та санаачлаг гаргаач гэж би тань сүсэх гэсэн. Бид энийг дэмжиж өгье. Ялангуяа эмнэлгийн ажилтнууд бол үнэхээр одоо төр түмэндээ өргөсөн хангагтаал өнжтэй зүтгэж яваа болохоос цохирж явна шүү дээ. Энийг та анхаарал даваач гэдгийг би хэлхийг хүсэж юм аа. Хоёрдугаарт ер нь бол яг энэ нэгдүгээр асуудал дээр бол цар тахлын нөхцөл байдал мэрэгжлийн байгууллагын хувьд хийсэн бодтой дүгнэлтийг үндэслэж цаашдаа авах хэмжээг хэрэгжүүлэх ёстой, тодорхойлох ёстой. Энэ бол онлын асуудал. За энэ дээр ийм бодтой дүгнэлт хийсэн юм би юу гэдгийг би танаас бас асуух гэсэн одоо асуулт дуусчлаа. Гэхдээ энийг та анхаараа гэж хэлэх гэсэн юм аа. Тэгээ энэ бодтой дүгнэлтийг үндэслэж энэ төлөвлөгөөнд асуудлуудаа оруулж ирсэн гэж би итгэж байна. Тэгээ ажлын байдлаар тантай уулзаж энэ талаар санал солилцъя. Дараагийн дугаарт хөдөө орон нутгад ажиллаж байгаа эмнэлгийн ачаалал одоо дийлхэ байж байна. Ялангуяа энэ цар тахлын тархалт нэмэгдэж байгаа энэ нөхцөлд. Тийм учраас хөдөө орон нутгад ажиллаж байгаа эмнэлгийн байгууллагуудынхаа ачааллыг өнгөвчлөх дээр нэмж одоо хүч хэрэгсэл нэмэх тал дээр таныг анхаарч өгнө үсэн хүсэлтийг тавьж байна. Баярлалаа. За, таштандгийн гам бат шүү.